Yo, what's up guys? Хэдүүлээ жоохон бичлэг хийсэнгүү. Окей. Гэсэн level авсан гэдэг мэднэ. За одоо миний жимсийг хар. Бид Pain Rocket-тэй үлдсэн. Одоо миний жимсийг хар. Одоо юу вэ? Юу вэ? Юу вэ? Харцгаая, харцгаая. За treasures ёо шууд харж байгаа. Эхлээд мамот харагдж байна. Юу? Риск юмс юу вэ? Мамот харагдж байна. Шууд мамот харагдсан юм гоё. Бүтэг жимстэй ашгүй болсон. Тэгэхээр одоо ганц зорилго бол газ авах. Латте солио шүү дээ. Одоо газ авах стокнд гарвал миний мөнгийг харж байгаа л хүрнэ. Тэгээс Spider. Spider-Man гэдэг шиг Spider. Spider-тэй болсон дор хийгээд дөө. Одоо love fruit. Тэгэхээр love тарангууд одоо яах юм чим? Love fruit ер нь болсон. Сторлот. Энэ манай найз Fishman Karate-тэй юм байна. За мэдээж будда fruit байна. Юу. Гэхдээ одоо буддаа суг болсон. Би өмнө тэнийг юм шиг буддагаа идсэн. Гэхдээ яг уу юутай суулчаар. Тэгээ ингээ бүгдээрээ жоохон сугч яг уу ийм fruit-тэй болсон. Тэгэхээр одоо бүгднийг нь харуулна. Ghost бүгдээр нь мэдж байгаа. Ghost. Бараг л нэвтэрч харагдаж байгаа надаа. Окей. Ghost-ийн дараа Rubber. Monkey D. Luffy гэдэг шиг байж байгаа. Бүх юмаа цэвэрлж байгаа, тэгж байгаа харуулахгүй бол. Нэг хараа. Ийм fruit яах вэ? Гаму гаму но базука. Тэгэл light fruit. Йоо, миний одоо юу идсэн байгаа fruit. Сторлот. Энэ spirit-ээр гайхалтай. Моо. Яах гэдэг юм бэ? Би ч гэсэн мутигтэй. Чамаа гайхуулаагүй. Баян хойлоо мамот боо болох уу? За би энийг сторлот найзтайгаа төртрээд лээ. Манай найз юу вэ? Харцгаая. Лэжи. Дөөг бүрт энэ хүн байгаа юм. Гэхдээ дөөг одоо надад хэрэггүй. Diamond амар. Загас энэ айл уу? Айл биш үү? Мамот. Ганц мамот. Тэгээд буддаа. Тэгээд love. Dark. Тэгээд шууд тавьсан харагдсан. За guys яах вэ? Миний хилүүлээ энэ та 5 сая 200 мянга. 4 сая. Би одоо бичээтэй. Монголоор жоохон монголоор бичихгүй бол. Бэжи балжиг гэнэ. Яаж бичдэг лээ guys? Энэ зүгээр байж бай гэж биччихье. Үеийнхээс хас асууна би. Оо. Оо. Гүй. Оо. Бэжи өө бэжи бэжи. Нэг fruit авах. Оо. Dark. Оо. Надад байхгүй. Надад байхгүй fruit шүү дээ. Аа манай шууд болтгүй нэ муухай юм. Аа нэг гоё юм шиг гоё биш. Үгүй. Dark fruit ингээд болсон байдаг юм аа. Нөгөө T-Rex те. Гэтэ удаад байна. Сэний нөгөө манай найз хураадах юм. Яа ч газар хөдөлсөн юм. Ханы. Удаа ингээ харагдаа. Инстик видео болоогүй ч жоохон харагдахгүй байгаа шүү. Тэнцээ байгаа гэж боддог. Надаас эхлэвдэг гэсэн чи манай найз чи гацсан юм шүү дээ. Ээ. Надаас нуугдах юм ч юм уу. Чима. Мэн газ нэ. Одоо газ токен гарчвал яач. Одоо за хэдүүлээ ингээд баяжсан одоо хэдүүлэнгийнх нь зорилго газтай болох. Тэгээ газынхаа мастерыг 100 болгох. Үгүй 300 болгох. 49 минут. Одоо 49 минутын дараа жоохон уулзъя. Тэгээд нөгөө юу лээ юу лээ юу лээ юу лээ. Ахаасаа асууж агаад мамутыг Venom-оор сэлчих үү гэд асуучих. Байж та. Ингээд харъя та. Шопинг дотор газ 2500 бодогдсон. Spring, bomb, smoke, spike, volume бүр доошоо явуул. Одоо Venom гасаас муу. Би нэмдэг. Дөг. Яа, яг зөрүүтэй юм тий. За одоо би нэг юм яриад ирэнгүүтээ өөр юм толгоонд нь ороод ирнэ. Тэгэхээр яриад ирэхгүй. Би ярьчих уу? Ярьлаа за. Манай Тэлэм гэдэг дүүд дөөг байдаг. Venom байдаг. Одоо яах юм мэдэхгүй. Одоо би газ толно. Сток нь гаруул. Драгоны ер нь би драгоны аль нэг юм ойлгосон. East нь яа гэвэл East нь grind-лахад сайн. Харин West нь pivot-хэд сайн. Бас West нь хурдан. Манай найз яах гэдэг юм? Түр чимшээ тартаа. Чимшээ тартаа. Зүгээр жимсээ тартаа. За pivot-гүй ээ. За яасан бэ? Үгүй бэ. За. Энэ бичлэг ингээд дууслаа. Хэрвээ намайг надтай жоохон найз болмоор байвал энэ нэрийг хайгаарай. Энэ яг дээр нагаа нэг шар байгаад энэ бол би энэ нэрийг хайгаад найз хүсэлтэд явуулаад яачаарэ найз олчоорой. За бичлэгээ дуусгахынхаа өмнө ингээд дуусгая. Ер нь За. Bye. Үгүй bye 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 bye. Дараагийн бичлэг дээр уулзъя. Гэхдээ энэ удаа sorry. Энэ удаа subscribe, like, тэгээд comment хэсэг дээр юм бичээд үлдээгээрэй. Юу comment болохгүй бол sorry. Би ёо та ингээд баяртай, бидний fruit үүд ийм хөгжсөн дөө, баяртай. Bye bye. Like and subscribe дарчих.